Аа, би чи одоо нээрээ юм задалж үзүүлэх гэж байна. Энэ дунд миний cosplay юм ирсэн байгаасай гэж аймар найдаж авчирлаа. Миний угаасаа ганц хүлээжсэн жоохон яарч ирсэн. Би нэг анх удаа Taobao-аас өөрөө юм захиалж үзсэн байхгүй юу? Хятад сайтнаас. Би тэгээ давхар нөгөө cosplay-ийн хувцас сахиас гадна өөр бах юмнууд захиалсан байхгүй. Тэгээ би cosplay-ийн хувцсыг, тэгээд парикийг захиад, тэгээ нэмээд 4 бишээ 6 7 юм захисан. Тэгээ бүгд ирээгүй дээ. Тэгээ энэ дунд ингээд яаж юм cosplay юм ирсэн байх л гэж бодоод байгаа. Яг юу байгаа юм мэдэхгүй заяа. Өнөөдөр очиж каргонаас авсан. Taobao-аас өөрөө юм захиалж сураад баахан юм болж ич Taobao-аас cosplay юм захиалсан. Юу юм бол ямар сонин юм захиалсан юм ба. Ноото хэлбэртэй. Юу ч. 6 ширхэг юм ирсэн. Би тэгэхээр бараг 10 юм захиалсан. Дөрөв нь бараг ирээгүй байх заяа. Тааралдах болно. Чамтай байхад би болж хэрэггүй. Аа. Би тэгээ ганц хоёр хувцас захисан байхгүй юу? Тэр нь тэр юм. Би нэг Монголоос авах гэсэн чинь аймар үнэтэй байсан. Нэг юу пүү захиалж. Тэр байна. Оо. Зүгээр туршилт болгож ер нь бол захисан юм. Тэгээ болдгийм байна. Хүн хичээвлээ. Юу гэсэн. Гоё энэ UP бид аймар удаан харж явсны эцэст захиалж авсан. Taobao-аас арай хямдхан захиалсан. Яалал. Энэ гэхдээ яг топ шиг харагдах, уул нь UP байхгүй юу? UP like top нь. Энэ гэхдээ S size хэрнээ аймар том санагдах юм. Я мэдэхгүй. За энэ ч яах вэ? Ямар ч Монголоос авахгүй үнэтэй эс болох юм захиалах. Өмсөхгүй бол ямар хэдэн гэхдээ уусан нийлдэхгүй юм. Энэ юу юм бэ? Аа, ёо. Ёо ёо. Цаас хэлбэртэй гэсэн корсет эднээс. Одоо би нөгөө нэг энэ нөгөө нэг би косплеийн хувцас угаасаа бүр аймар би барьдаг хувцас штэ. Тэгээд тэрэнд зориулж би бүр корсет давхар захиалсан байхгүй юу? Аа. Сукагийн хувцас. Ийм хувцас өмсөж байгаа байхгүй юу? Энэ аймар гоё гоё заа. Би энийг бас Монголд харсан байсан байхгүй юу? Дэлгүүрт. Тэгээд авах гээд бас авч чадах. Ингээ Монголд авч чадахгүй юм бол захиалж явах аймар тийм. Аа ёо ёо зэ зэ. Энэ гэхдээ ямар том юм бэ? Надад таарах юм уу энэ одоо? Том санагдах юм корсет шиг юм авсан юм. Гол юм нь шүү дээ, энэ корсет дээр нэг юм төмөр шиг юмтай байсан. Төмөр нь гэхдээ ингээ хамт зүүлгээгүй, зүгээр тусдаа хүрээд ирсэн юм байна. Гайхалтай байсан шиг гол юм авсан шүү дээ. Үгүй, энэ яг үнэ косплей хувцас ирээгүй юм шүү. Миний малгай ирсэн байна. Баахан төмөртэй юм згсэн. Ямар инээдтэй юм бэ? Би чараа. Хөөрхөн ч юм уу? Энэ цагаан юмтай аймар тэнэг харагдах юм. Ай кира сэн үү? За одоо хөөрхөн харагдчих маа. Энэ зүгээр сторичхож авсан байлаа. Үгүй ээ, би өмсөх гэж авсан. Өмсөх гэж авсан. Би бүр өвөл өмсөх гэж авсан. Instagram-ын зураг авахулах гэж би хувцас авна гэж бодоод байгаа юм үгүй шүү дээ. Би тэгтлээ баяжчаагүй байна. Арайч тэгтлээ баяжчаагүй байна. Хөөе, миний cosplay хувцас хаана юм? Парик маань хаана юм? <gasps> Мөн байна. Би хартаа ирсэн байна. Cosplay хувцас маань ирсэн юм аа. Ийм хувцас. Зан ирзэнэн ёо аймшигтай харагдчихлаа. <gasps> Зүгээр юм бээлийтэйгээ юм үргэлж юм биш. Йоо, бүр аймар жижигхэн байх юм. Энэ ингээд 45-аас 55 кг-ын хооронд жинтэй хүмүүст таардаг. S зэрцмэр байсан ба. Тэгэхээр энэ надаа яг таарах уу? Миний бээлий шиг юм. Аа. За, таарах юм байна. Хамаг өмсгөлж үзэх хэрэгтэй юм байна. Би тэгэхээр дахиж надад ачаа ирнэ л дээ. Үгүй, ирээгүй. Парик ирээгүй. Эм энэ сүүлийн штэ. Бараг косплей хувцас шиг хувцас юм. Энэ бол зүгээр л сул зүгээр гялгар. Энэ гэхдээ саяны косплей хувцастай мангар адилхан материалтай цамц байна. Зүгээр л нэг ийм цамцтай булан. Үгүй, яг өнгөн ч яг уу ийм загвартай цамцтай болмоор. Мэдэхгүй, энд яг зөв сонголт хийсэн үгүйгээ сайн мэдэхгүй юм аа. Энэ гэхдээ дэжгүй ч юм уу? Үгүй, яг вэ. Энэ гэхдээ нэг бас хямдхан бас байгаагүй. Гайгүй материалтай ирэх байх гэж жоохон үнэтэйнүүдийг авсан шүү дээ. Уул нь зарим юм аа. Нэг тийм жоохон хүүхэд шиг харагдах юм. Дараа жил яг таарна ч ёо. Юу вэ? Энийг би бүр албаар аймар том том том, тийм, ер нь том л доо, L size албаар захиалж авсан шүү. Уун гоё хар байсан болоо энэ үү? Энийг би саарл энэ мөнгөлөг өнгөтэй болохоор нь онцгой юм байна гэж бодож захиалсан шүү. Энэ гэхдээ нэг гоё ас үнэртэй биш л энэ. Одоо ингээл өөрөө зүгээр. Нэг дээр үеийн гоё гоё хувцаснууд. Тэгээ би дандаа ийм юм авах гэж л тойрог орчихсон. Ийм юм эсвэл хүзүүний зүүлт хүмүүлт эсвэл тийм, ер нь дандаа пин мин авах гэж л тойрог орсон. Цагаан юм дээр гэл аймар гялбат юм байна.